Зүгээр. Энийг жоохон хоолойгоо нэг юмсан цаад авчаа. Окей. За сайн байцгаана уу сонсогчдоо, та бүхэндээ энэхүү өдрийн мэндийг хүргэе. Youth podcast хасах 21-ийн маань 2 дахь дугаар инхүү бэлэн болсон байна. Далайн байна. Жаргал маань байна. За тэгэхээр өнөөдөр Youth podcast 2 дахь дугаараараа бид өсвөр үеийнхэнд маань хөвчлэн тохиолдог ЭМОРЛ гэж юу юм бэ те? Сэтгэл хөдлөлийн тухай ярих байгаа. За чиний хувьд ер нь ЭМОРЛ гэж юу юм болоо? ЭМОРЛ гэж ер нь одоо нэг ямар ч гуниглах шалтгаангүй үедтэй сэтгэл хөдлөл хэлбэлцгийг ЭМОРЛ гэх байх гэж бодож байгаа. Тэгэхээр нөгөө хүмүүс ЭМОРЛ гэдгийг ингээд айгүй олон талаас нь олон өнцгөөс нь ингээд юу гэдэг тайлбарладаг шүү дээ тий. Таны хувьд ЭМОРЛ гэж юу? Тийм шүү дээ. Ерөнхийдөө бол миний хувьд бол ЭМОРЛыг сэтгэл хөдлөл гэж ойлгодог. Ерөнхийдөө залуучууд маань нэг бол гунигтай, нэг бол баяр хөөртэй янз юм биш те. Гэхдээ ЭМОРЛыг зөвхөн нэг талаас нь авч үзээд байгаа нь илүү өрөөсгөлийн болов гэж би хувьдаа бодож явдаг. Зөвхөн ингээл сэтгэл санаа эвгүй байхыг л ЭМОРЛ гэж ерөнхийдөө ойлгоод байгаа шүү те. Нөгөө ороод сэтгэл хэцүү ганцаардаал те яг тийм мэдрэмжийг л хүмүүс ер нь ЭМОРЛ гэж яриад байдаг шүү дээ тийм ээ. Тэгвэл ЭМОРЛ яг таны бодлоор хэдэн төрлөөд юм болов? Минийхаар бол ингээл бүх талбартаа ингээд сэтгэл хөдлөл байгаа шүү дээ. Гунигддаг сэтгэл хөдлөл байна, баярлдаг ингээд сэтгэл мэдрэмжүүд маань байна тий. Хоёр талтай юм болоо. Тийм учраас бүх талаас нь харах бас зүгээр юм болоо. Зөвхөн ингээд гуниглаад байгаагаа л яриад ах юм бол амьдрал ямар ч баяр хөөр алж байгаа байхгүй шүү дээ тий. Зөвхөн баярлаад ах юм бол нөгөө тал нь байхгүй болчих. Тэгэхээр энэ яг нэг зоосны хоёр тал юм болоо гэж би бодож явж байгаа. Тэгэхээр нөгөө ЭМОРЛ гэдэг үгийг хүмүүс эмзэг, мэдрэмтгий, орхигдсон гэж тайлбарладаг. Энэ нь болохоор зэрэг миний хувьд яг монголчуудын маань хувьд бол ингээд нэг давчилсан үгийг ингээд гаргаад ирэхтэй айгүй сайн тий. Тэгэд яг энийг зөвхөн ч нэг ингээд эмзэг, мэдрэмтгий, орхигдсон гэж тайлбарлаагүй байх гэж миний хувьд үзээд байгаа. Эмзэг гэхээр яг нэг одоо юу гэдэг 13-аас 25 насныхны хувьд ер нь нэг ЭМОРЛОО, ЭМОРЛ байна, ЭМОРОД байна гэж ярьдаг хүмүүс бол 13-аас 25 насныхан байгаад байгаа. Тэгэхээр зэрэг энэ хүмүүс яагаад ЭМОРОД байгаа? Юунаас эмзэглээд байгаа? Тэгээд юун дээрээс тийм эмзэг мэдрэмтгий болоод байгаа тий. Тэгээд бас хамгийн сүүлд ЭМО гэдэг үгний он орхигдсон яг хинээс тийм орхигдсон мэдрэмж аваад байгаа болохоор ингээд эмзэглээд яг энэ зүйл дээр ингээд хитрхи ингээд орхигдсон юм шиг санагдаад байгаа гэдэг дээр энэ үг илүү одоо юу гэдэг төгс гарч ирээд байгаа гэж би хараад байгаа. Тийм шүү. За би нэг ийм судалгаа ингээд сонсч байсан. Ямар судалгаа вэ гэхээр зэрэг Америкийн нэгдсэн улсад ингээд 25 нас хүрээгүй хүмүүст машины ламбард авдаггүй юм байна. Яагаад гэхээр зэрэг хүний тарих хардаасаа хөгцсөөр байгаад урдаа ирээд ингээд хөгжиж дуустдаг юм байна л да. Одоо яагаад гэхээр зэрэг 25 насыг заасан гэхээр зэрэг ингэдэг юм. Хүн 25 нас хүртлээр буруу шийдвэрүүдийг гаргах боломжтой байдаг. Сэтгэл хөдлөлөөрөө янз бүрийн шийдвэрийг гаргах боломжтой байдаг. Янз янзын реакцаасаа болоо те дотроо болж байгаа зүйлсүүдийг ингээд сайн шийдвэрлэж чадахгүйгаасаа болоод буруу шийдвэр гаргах боломжтой байдаг. Тэгээд ялангуяа 25 наснаас өмнө гэрэлсэн хүмүүс бас салах магадлал бас өндөр байдаг юм байна. Яагаад гэхээр зэрэг сэтгэл хөдлөлөөрөө гэрэлцэнтэй зүгээр л ингээд би тэрийг хайртай нэг ЭМОРж явж исэн чинь нэг нөхөр гарч ирээл тэгэл нөө сэтгэлийг нь буулаагаад амар гоё болонготой тэгэл янз янзын асуудал гараад тэгээ шууд нэг мэтгэл гэрэлцэн нэг мэтгэл хүүхдтэй болсон. Тэгээ хүүхдтэй болсон болохоор салж чадахгүй гэх мэтч асуудлууд бас гардгийн байлээ. Тийм учраас ингээд ЭМОРцсон үедээ янз янзын чухал шийдвэрүүдийг гаргахад түр хойш тавих хэрэгтэй болов гэж бас бодож байна. Тэгээ чиний хувьд юу гэж бодож байна? Тийм шүү тий. Яг нэг одоо юу гэдэг сэтгэл хөдлөл хамгийн доод зэгтээ байгаа. Нэгсэнд одоо ЭМОРцсон энэ үед чинь хүний сэтгэл хөдлөл дамаа тарих ажиллахаа болчтой гэж байгаа байхгүй. Би яг ямар шийдвэр гаргаад байгаа вэ гэдгийг ингээд хянч чадхаа болчтой гэж байгаа. Тиймээс одоо юу гэдэг эрэгтэй хүмүүсийн хувьд за зарим гэр бүлүүдийн хувьд одоо хүчирхийлэл байна тийм ээ. Одоо юу гэдэг хинрээ зоодох, хүүхдээ зоодох эсвэл үг хэл амаараа ингээд доромжлох гэдэг маань эн чинь тарих маань өөрөө яг ингээд ууртай, хитрхи гомдсон тий яг ийм үед тарих ямар ч ажиллагааг болчтой гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ сайн уу муу юу гэдэг дээр ажиллаж чадхаа болчтой гэдэг. Тэгэхээр хүмүүсийн хувьд тийм ээ ер нь ЭМОРх гээд байгаа бол ер нь юу гэдэг ажлын ширээний ард битгий суугаараа ЭМОРх гэдэг бол яг чухал асуудлын ард битгий суугаараа гэдгийг энэ цагтаа бас уриалъя. Тийм шүү. Тэгэд ерөнхийдөө ЭМОРСНООС болоод янз янзын чухал шийдвэр болон тий янз янзын асуудлыг бити хэлэлцээсэй гэж бас уриалмаар байна тий. Хүмүүс ингээл яг чухал үедээ ингээл сэтгэл санаа нь тогтворгүй байх үедээ дандаа буруу шийдвэр, буруу хариу үйлдэл гаргах боломжтой байдаг. Тэгээ нэг талаасаа энэ нь
эморхон одоо тий буруу биш ч гэсэн эморхоос гарч байгаа тэр хариу үйлдэл тэр гаргаад байгаа реакцууд нь буруу байх юм бол энэ тэр чигтээ ингээ буруу байгаад байдаг учраас энэ бас буруу юм болоо гэж бодож байна тий. За ялангуяа ингээ өсвөр насныхныг харах юм бол сэтгэл санаа докторгүйгээс болоод маш олон буруу шийдвэрүүдийг бас гаргадаг байгаа шүү дээ тий. Энэ тал дээр чи юу гэж бодож байна? Тэгэл одоо нэг өсвөр насныхны хувьд дандаа найз нөхдөд харилцаа гэж гарч ирж байгаа тийм ээ. Одоо миний хувьд бол 10 жилд ингээл нэг найзтай би амар гомдоод тэгээд тэр үедээ яг ямар үйлдэл хийсэн бэ гэхээр би хүчий гээл те. Амгалж өөжтэй гэж байна. Яг нэг өсвөр насныхны хувьд найз нөхөдтэйгөө хэрэлдэх нь бүр ингээд айгүй хүнд тусдаг юм байна л да. Эннээсээ болоод залуучууд маань зарим нь АМИА ХОРЛОХ руу зарим нь заа тэгээд одоо юу гэдэг томчууд ингээд тамиг татахаар сэтгэл гоё болдог гэж хэлээ. Ариг хуухаар ингээд нэг тайвширлыг авдаг гэж хэлээ. Хилээд үзчихье. Нэг тамиг татаад үзчихье. Нэг ариг хуугаад үзчихье гэд нөгөө ЭМОРЛ маань явсаар буруу ЭМОРЛ маань хөгцөөр байгаад юу болж байна вэ гэхээр зэрэг хүүхдүүдийг ингээд өөр тийш нь өөр нийгэм рүү ингээд хөтлөх үе таалга болж өгч байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг өсвөр үеийнхэн маань яг ингээд хэцүү болсон үедээ хамгийн түрүүнд мэдээж бид нарт хандах ёстой хүн бол эцэг нэгдүгээр шүү дээ. Хоёрдугаарт бол багш сургууль хүмүүжүүлэгч нар маань байна тийм. Ер нь бол багш нарын хувьд ингээд хүүхдүүдээ жоохон ингээл сэтгэл готролтой байхад нь ажиглаад байвал ер нь бол энэ их зүгээр юм шиг санагдаад байна. Ингээл тэр маань нэг хичээжтэй яасан бол доо очиод нэг ярилцчих юмсан. Ер нь яг монголчуудын хувьд ийм зэл байдаггүй тий. Ер нь энэ ингээд нэг гониглаад шүү. Ер нь энэ нэг хичээлтэй ойр үед дүнэн нэг жоохон буураад шүү. Ер нь ингээд нөгөө нэг сэтгэл готролд орчхоор хүний чинь үйлдэл хүртэл ингээл дагаал, хямраал, одоо үүдээ онц сурдаг хүүхэд гэвгэнд C сураал, D аваал тий. Ингээ явцдаг. Тэгэхээр нөгөө үйлдэл чинь ЭМОРЛ чинь бас үйлдэл рүү дагуулад байгаа байхгүй тий. Тэгэхээр зэрэг одоо юу гэдэг Америкчууд ингэдэм байл та цэцэрлэгийн багш нар дамаа ингээд хүүхдүүдийг айгүй хажигладаг гинэ. Тэгээд нэг хүүхэд ингээд өөр найзтай ингээд одоо юу гэдэг муухай ааш гаргаад тий өөр найзаагаа чаашаа гэд ингээд хажиглаад байвал багш нь өөр өөрөөрөө давхуулчихад ярилцсан юм. Яасан юу болсон гэр бүл эндэгсэн үү ингэсэн үү чамд одоо яг ямар мэдрэмж төрж ийн би чамайг тэрж өгвөө тайвшруулах уу гэдэг нэг юм зүйл байдаг юм байна. Тэгэхээр зэрэг яг нөгөө нэг ЭМОРЛ гэдэг энэ сэтгэл хөдлөлийн үед хамгийн түрүүнд ойр дотны хин нэгнтэйгээ хандаад ярилцаад ингээд тайвширх нь хамгийн чухал юм байна. Ерөнхийдөө сэтгэл хөдлөл гэдэг маань өөрөө ирээд буцдаг шууд адил зүйл байдаг ба тий. Зөвхөн тухайн үедээ л ингээд сэтгэл санаа маань муухай болчдөг. Тэрний дараа ингээд тайвширсны дараа тэр бүх зүйл маань алга болчдөг. Ихэнх хүмүүс юу гэж ойлгоод байна гэхээр зэрэг сэтгэл хөдлөл нь ингээд байнга байж байгаа юм шиг байнгын хэцүү дарамттай тий байх юм шиг ингээд амьдралтай байнга цуг байх юм шиг бодоод байдаг. Би сүүлийн үед яаж сурж байгаа вэ гэхээр зэрэг за энэ мэдрэмж надтай үүрд хамт байх гэж ирээгүй. Надад ямар нэгэн зүйл зааж өгчөөл яваад өгдөг багш адил зүйл юм байна. Энэ одоо удахгүй буцаа явчихна. Ахаад эргээд ирэн тэр үед нь ахаад суралцах хэрэгтэй. Тэгээ хүний амьдрал чинь дандаа автаа онтой янз янзаа ингээл асуудал бэрхшээлүүд мэдээд тий ирдэн штэ тий. Тийм учраас энэ нөхцөл байдлуудад яаж хариу үйлдэл үзүүлэх вэ гэдгээл байнга бодож явах хэрэгтэй болов гэж би хувьдаа бас бодож байгаа. Тийм учраас сэтгэл хөдлөлөө ингээд удирдах сурах нь санхүүгээ удирдах сурахаас илүү чухал юм байна гэдгийг бас ингээд сүүлийн үед бас суралцж байгаа. Тэгээд дамаа ялангуяа монголчууд хүмүүсийг ингээ хүмүүсийг тэ хамт ажиллаж байгаа иргэн тойрныхоо хүмүүс болохоор зэрэг нэг буруу зүйлсүүдийг ингээ зааж өгөө тэр ёс заншилч юм шиг тэ альсвал нэг ингээд эртээр үе үг болгож ирээд нэг буруу зүйлсүүдийг зааж өгöd эрэгтэй хүмүүсийг тэгдэж штэ эрэгтэй юм би чи юундаа уйлаад усны нүдлээд байгаа юм чи тэр бүх чинь ингээ дотроо ЭМОРЛ болоод тэ тэр дотроо нэг сэтгэл санаа нэг тавгуутай хэцүү болж явах үед нь чи яагаад ингэж байгаа яагаад тэгээд байгаа ингээд тэг бүр ингээд ойлгохыг нь болиулаад тэгээ Монголд ингээ АМИА орлогт 95% эрэгтэй хүмүүс эзэлж байгаа юм байна л да 5% эмэгтэй хүмүүс яагаад гэж гэсэн чи эрэгтэй хүмүүс багтаа өөлж болохгүйгээд ерөөсөө ойлгохыг нь болиулаа. Тэгээ тэр нэг дотроо бохирсон юм зөрүүлээд яаж ингээд гэсэн чи АМИА орлолт руу ингээд дагуулад байгаа. Эмэгтэй хүмүүс чинь уйлал хин нэгэнд яриад янз янзын юмнуудаа ингээд илэрхийлээл те. Ингэхгүйгээсээ болоод эрэгтэй хүмүүс Монголд 95% ингээд АМИА орлож байгаа юм байна гэсэн тийм судалгаа байдаг юм байл. Тэглэв яах вэ? Тэр зэрэг энэ маань нөгөө юу гэхээр эмэгтэй хүн бол ингээд өөрийгөө асгаад л байна те. Эрэгтэй хүний хувьд болохоор нөгөө багаас нь уйлжлахгүй манай монголчууд уйлж болохгүй чи яа сулбгаар харагдана сул дараа харагдана гэдэг ингээд өсгчдөг. Гэхдээ энийг ингээд гаргахгүй ясараад монгол эрчүүдийн манайд яг ямар үйлдэл рүү яадсан айгүй нэг тийм бүрэг
ичимхий яг ингээ хүнтэй суугаад юм ярьж чаддаггүй тий ингээд айгүй зов эрүүлэр ингээд нөхөрлөж чадхаа болцсон нэг арх ухаараа л айгүй хамаг юм ингээд гаргаж тавьчаал тий ингээд бусад эрүүл цагтаа хүнтэй юм ярьж чадахгүй айгүй нэг тийм мэрчүүд айгүй олон харагдаад байгаа. Тэгээ энэ маань юунаас болоод байна вэ гэхээр өнөөдөр өсвөр үеийнхэн маань ч гэсэн энэ зүйлийг амьдралтаа хэрэгжүүлээсэй тий өнөөдөр чамд ямар сэтгэл хөдлөл гарч ийн өнөөдөр танд яг ямар зүйл ингээ мэдрэгж чинь тэр болгоноогоо зүгээр л гаргаад тавьчих тийм. Энэ чинь л хамгийн зөв сонголт. Тэгвэл таны хувьд яг ЭМОРОЛ байх хэрэгтэй юм болов уу? Ер нь байх хэрэгтэй. Яг тэр чинь сэтгэл хөдлөл шүү дээ. Сэтгэл хөдлөлийн бас нэг ингээд мэдрэмжүүд ингээ яваад байна шүү дээ. Хүн чинь ингээд нэгэн л гүнэлтгээр, баярлалдгаар тийм янз янз ингээд ийм мэдрэмжтэй ингээд бий болцсон учраас энэ мэдрэмжийг 20 сагдах хэрэггүй. Тэгээ ер нь бол асуудал ингээд гардаггүй, асуудалтай нүүр тулдаггүй хүн гэж байдаггүй, харин асуудлыг шийддэггүй хүмүүс гэж байдаг шүү дээ. Тэгэхээр мэдрэмж бол ингээд хүнд хэцүү ЭМОРЛын мэдрэмжүүд бол эрсээр л амьдрал янз янзын нөхцөл байдлууд тохиолдсон. Гэтэ нэг гарах шийдлүүдийг нь бий болгоод өгөх хэрэгтэй юм болоо тийм. Энэ нөхцөл байдалтай зөв зүйтэй хариу үйлдэлүүдийг үзүүлэх юм бол энэ илүү чухал юм болоо гэж би бодож байна. Тийм учраас энэ гуниглах мэдрэмж мэдээж хэрэг байх нь бол ойлгомжтой. Байх нь ч гэсэн зөв байх гэж би бодож байна. Мэдээж хэрэг миний ойр дотны хүн нас барлаа гэхэд би ингээл инээгээл байж эмарх ёсгүй гэж. Ашгүйдээ өвчлээ гэж хэлэхгүй. Ашгүйдээ өвчлээ гэж хэлэхгүй шүү дээ. Тэгэхээр мэдээж хэрэг би тухайн үедээ гашууд нь гуниглан хүнд хэцүү болно. Харин тэр процессыг давсны дараа илүү өөр болох хаал гэж бодож байна. Чиний хувьд юу вэ? Тэ нөгөө хүмүүс ингэдэм байна л да. ЭМОРЛ нь зөвхөн өсвөр үеийнхэн л байдаг гэж боддог юм байна л да. Гэхдээ бүх насныханд яг юм баяр гуйныг ЭМОРЛ гэдэг зүйл дагалдаа явж байдаг. За хамгийн тэгсэн чинь өсвөр үеийнхэн яагаад ер нь ЭМОРх үедээ ингээ болж бүтэхгүй зүйл хийдیں, судзаа хандیں, гараа зүсдیں, өөрхийн нэг очиж зоддیں, нүддیں гэсэн чинь ЭМОРЛ хөхүүлэн дэмжих гэдэг нэг үйлдэл байдаг юм байна. Тэр нь юу вэ гэхээр надад жоохон гунигтай зүйл тохиолдлоо. Тэгэнгүүт л шууд ямар хариу үйлдэл үзүүлдэг вэ гэхээр тийм гунигийн дуу сонсч эхэлдэг юм байна. Тэгээд гунигийн дуу сонсоод өөрийгөө тусгаарлаж эхэлдэг. Ганцаархнаа би ганцаараа л байж байвал ингээд тий энэ нийгмээс тасрах юм байна. Би яг ийм л зүйлийг хийчихүүлгээд ингээд нөгөө ЭМОРЛ нэгсэндээ хөхүүлэн дэмжиж, за хөхүүлэн дэмжснээсээ юу болж байна вэ гэхээр зэрэг буруу үйлдэл рүү хөтөлдөг болтой юм байна. Тэгэхээр зэрэг сэтгэл гунигтай бай, сэтгэл жоохон хэцүү үедээ хүн ерөөсөө тийм гунигийн дуу сонсож болдгоо юм байна л да. Илүү хөвгөлтэй өөрийгөө сэргээсэн гараад алхах ч юм уу те гоё голын чимээ сонсох ч юм уу яг ийм үйлдэлүүдийг хийх юм бол нөгөө ЭМОРЛ айгу зөвөр даван гарах нэг арга болж өгдөг юм байна. Тэгэхээр таны хувьд ЭМОРС үедээ яг ямар ер нь хариу үйлдэлүүдийг үзүүлдэг вэ? За энэ нөхцөл байдал надад юу зааж өгөх гэж ирвэл гэж би хувьдаа бодож явдаг ш. Мэдээч хэрэг миний амьдрал ч гэсэн янз янзын асуудлууд гарна, гэр бүлийн амьдрал ч гэсэн бас ингээд санал зөрүүлдэг асуудлууд гарна. Ажлын талбар дээр, найз нөхдийн талбар дээр, тэ нийгэмтэй харилцах бүх талбар дээр ингээд мэдээч хэрэг асуудлууд гарна. Гэхдээ энэ бүх асуудал надад ямар нэгэн зүйлийг зааж өгөх гэж байгаа болохоос надтай цуг амьдрах гад миний эхнэр болох гэж орж ирээгүй шүү дээ, тий. Харин намайг хэцүү болгох гэж ч юм уу, тий. Тэгээ заримдаа ингээд хэцүү болохоор зүйл мэдээж хэрэг байлгүй л яг хүн л юм байна. Гэхдээ энэ зүйлийг би яаж зөвөр даван гарч болох вэ? Яаж хин нэгэнд ингээд буруу зүр хариу үйлдэл үзүүлэхгүйгээр энэ нөхцөл байдлыг туулах вэ гэдэг талаас нь илүү их боддог. Тийм учраас би л яаж ингээд энэ хүн нөхцөл байдалд зөв зүйтэй хариу үйлдэл үзүүлэх вэ гэж ерөнхийдөө боддог. Заримдаа ч гэсэн ингээл уурлал гашгарчмаар, гараал явчмаар, хаалга савал гараал явчмаар ингээл дэлбэртлээ уурлал юм аваад шидчмээр ч их санагдмаар үед гардаг. Гэхдээ би ЭМОРч ингээд би зөвхөн гунигтай, би бохомдолтой ингээд ах юм бол би яаж төлөвшөх вэ? Би яаж өсөж хөгжих вэ? Тэ энэ маань ингээд тийм зөв зүйтэй зүйлсүүд биш юм болов уу гэж би хувьдаа боддог. Тэгэхээр нэг ЭМОРЛ бол бүх насныханд л тохиолдож болох зүйл. Ганцхан би өнөөдөр гуниглаад авахгүй тийм ганцхан ингээл энэ ЭМОРЛ сэтгэл гуниглал энэ орхигдсон мэдрэмж өнөөдөр ганцхан надад тохиолдохгүй гэдгийг л залуучууд манаас ингээд айгүй боддог байгаасаа гэдгийг энэ цагт бас дахин уриалмаар байгаа байхгүй. Тэгээд хүмүүсийн хувьд нөгөө хариу үйлдэл гэдэг нь ер нь бол айгүй чухал байгаа тийм. Баярлсан үед хүн ямар хариу үйлдэл үзүүлдэг байлаа. Одоо юу гэдэг нөгөө сэтгэл хөдлөл дээд зэгтээ толцсон үед хүн ингээл ойрлол чарлал энэ тэнэгээр гүүгээл тийм. Ингэдэг харин одоо нөгөө ууралсан хариу үйлдэл бол хамгийн аюултай хариу үйлдэл гэдэг гэнэ. Хүн ууралсан үедээ юу ч хийж болно. Би өнөөдөр уурлаа гэхэд хин нэг очиод алгахч магадлалтай ийм хариу үйлдэл үзүүлдэг гэж байгаа. Тэгэхээр зэрэг ЭМОРЛ нь өөрөө юунаас олж үүссэн бэ гэдэг дээр айгүй том
хараа гарч ирж байгаа тийм ЭМОРЛ гэдэг нь ер нь хаанаас үүссэн байгаа. Ер нь надтай хамт ЭМОРЛ гэдэг зүйл төрсөн юм уу? Эсвэл яг ингээд 10 жилд ороод өсвөр үеэ ингээд туулаад явж байгаа залуу өрөөгөө орох тэр нэг агшинд ЭМОРЛ гэдэг зүйл ингээд хүн суудсан юм гэдэг зүйлийг ингээд хүн аягаа олж харах хэрэгтэй юм шиг. Тэгвэл таны бодлоор ЭМОРЛ юунаас олж үүсдэг юм бэ? Тийм шүү дээ. ЭМОРЛ-ийн бидний сэтгэл хөдлөлийг, бидний сэтгэл мэдрэмжийг ингээд хэцүү болгох гэж янз янзын нөхцөл байдлууд мэдээж хэрэг болно. Жишээлх юм бол гэр бүл байна, эсвэл найз нөхөд байна, эсвэл гэр бүлийн хүн маань байна, тий ажлын талбарын маань маш олон нөхцөл байдлууд байна. Гэхдээ тэндээс ингээд би болгож байгаа нь болохоор зэрэг би хүлээж авах юм бол тэр мэдээж хэрэг надад хүнд хэцүү нөхцөл байдал болно. Би хүлээж авахгүй бол тэр яах вэ? Зүгээр л хэрэггүй зүйл. Тэгэхээр би чамд айгүй гоо ингээд цэцэг авчираад өгөх юм бол авал чи баярлна үсттэй. Баярлалаа шүү дээ. Тэгвэл би чамд ингээд уур хүмдэл авчираад өгье. Тэгвэл би дагаал хямран шүү дээ тий. Авал чи хямрна. Авахгүй бол яах вэ? Авахгүй л өөрөөр баярлалаа шүү дээ. Хүний амар тайван автахгүй. Хувийн үзэл бодол гэдэг нэг зүйл илүү ингээд чухал юм бол итгэл үнэмшил гэдэг илүү их ингээд чухал юм болов гэж би өөртөө бодож байгаа. Тийм учраас би залуучуудтайгаа юунд уриалмаар байгаа хэрэг нийгэмдэр маш олон зүйлсүүд таныг ингээд аймааруулах, хүнд хэцүү болгох, бухимдуулах зүйлсүүд бий болно. Гарсаар байна, ирээдүйд ч гэсэн гарна асуудлууд бий болно. Энэ нөхцөл байдлуудад та яг өөрийгөө ингээд захирч сураасаа тий яг энэ нөхцөл байдалд би яг ямар хариу үйлдэл үзүүлэх вэ гэдгээ бодоосоо гэж бас уриалмаар байна. Тэгээ Стивен Кови гэдэг хүн ингэж хэлсэн байлаа. Хэрвээ та сэтгэл хөдлөлөө үнэт зүйлстэйгээ холбох юм бол та хизээч ямар нэгэн нөхцөл байдалд муухай хариу үйлдэл үзүүлэхгүй гэж байна. Тэгэхээр яах вэ гэхээр зэрэг нөгөө талаасаа би яг ямар үнэт зүйлтэй миний үнэт зүйл яг юу юм? Хүн яг үнэт зүйлээрээ сэтгэл хөдлөлөө удирдах юм бол тэн дээр ямар нэгэн асуудал гарахгүй гэсэн. Тийм учраас бид нар яг өөрийн гэсэн үнэт зүйлээ, өөрийн гэсэн тэгээ энэ яг ингээд баримталж явдаг зарчмуудаа яг амьдралтайгаа холбоод энэ нөхцөл байдал тулсан ч бидний зарчим, бидний үнэт зүйл өөрчлөгдөхгүй байх юм бол ямар нэгэн нөхцөл байдал зөв хариу үйлдэл үзүүлэх боломжтой. Тэгээ нэг ийм үг гэдэг шүү дээ. Бид ууралсан, өвдсөн, өлссөн үедээ ямар нэгэн шийдвэр бүү гаргаарай гэдэг нэг үг гэдэг шүү дээ. Энэ нөхцөл байдлуудад бид нар нэг 70-80% нэг буруу шийдвэр гаргах бүрэн боломжтой байдаг учраас яг ингээд цадсан хойноо, эрүүл болсон хойноо, тий уур бухимдал маань тайлагдсан хойноо асуудлын талаар илүү ярилцсан бол зөв зүйтэй сайн үр дагаврууд гарах боломжтой байна шүү дээ, тий. Тэгэхээр зэрэг нөгөө юу гэхээр нар мандадгаараа мандна. Тэгээд болтгороо болно гэдэг шиг тий. Яг ЭМОРЛ эрдгээрээ ирнэ. Тэгээд буцдгаараа буцна. Хамгийн гол нь сэтгэл хөдлөлөө би өөрөө яаж гаргаж байгаа вэ гэдэг л хамгийн том зүйл болоод байгаа. Тэгэхээр зэрэг нэг юм үг байдаг шүү дээ тий. Одоо юу гэдэг хавар болоод навчис дахиад л дэлгэрдэг. Харин намар болох үед навчис гомдох үгүйгээр буцаал ундаг гэдэг нэг юм үг. Би саяхан нэг уран зохиолын номноос яг энэ үгийг харчаад нэрээ тийш хүний амьдрал ч гэсэн яг үнтэй адилхан тий. Нэг л өдөр би ингээл айгүй гой цэцгэлсэн юм шиг мэдрэмж надад байхад маргааш миний дээр цэцгэлсэн юм шиг мэдрэмж миний цэцгийг ингээд унгааж байгаа юм шиг мэдрэмж намайг ингээд одоо үгүй очиад авахыг би мэдэхгүй. Тийм болохоор зэрэг өнөөдөр би яг энэ цаг үед л би хэн байна вэ? Яг энэ цаг үед л миний сэтгэл хөдлөл ямар байна вэ гэдэг дээр л татж явах хэрэгтэй. Тэгээд өнгөрсөн сэтгэл гутралыг өнөөдөртөө бүү авчир гэдэг бас нэг зүйл байгаа тий. Одоо юу гэдэг би өнөөдөр ингээл гутарлаа сэтгэл хөдлөл маань ингээл амар тоогоор байхад уржигдрийн нөгөө сэтгэл гутралаа авчираад малчдаг. Тэгэнгүүтлээ яадаг вэ гэхээр бүр өөрийгөө ингээл өрөвдөөлөөлаад иш чаавста би ч нэрээ одоо юу гэдэг надад энээс өөр хувь тавилан тохиогоогүй юм бах та тий гэж ингээл тэгээ бодож байгаад 2 өдрийн сэтгэл готрол нийлэхээр юу болдог вэ? Сарын өмнөхийг дахиад авчираад авчдаг байгаа даа. Тэгэхээр нөгөө энэ маань юу гэхээр зэрэг би хөлөндөө ингээд уут уушчаад чолоо хийгээл ингээл нэг зүдрээл тий нөгөөтгөө ингээл урагшлуулаад одоо яг л адилхан. Тэгэхээр зэрэг сэтгэл хөдлөлийг өнөөдөрт нь л тайлж асар гэж тий. Одоо юу гэдэг ууралсан ч нар нь одоо юу гэдэг нар жаргахаас өмнө уураа гаргаж сураарай гэж тий. Тэгэхээр зэрэг хэрвээ үнэхээр хэцүү байгаа бол унтахаас өмнө бүх зүйлээ сайхан ингээд орхиод л унт тий. Бид нар сэтгэл хөдлөлийнхөө төлөө хариуцлага хүлээдэггүй сэтгэл хөдлөлөөс гарсан тэр үйлдэлийнхаа төлөө хариуцлага хүлээдэг гэдэг нэг үг гэдэг шүү дээ тий. Тэгэхээр бид нар энэ сэтгэл хөдлөлөөс гарч байгаа хариу үйлдэлээ яаж зөв зүйтэй байлгах чи дөнгөж саялаа шүү дээ. Одоо өсвөр насныхан маань
аймархороо сэтгэл санаа тавгүй болох үед ингээл гараа зүсдэг янз янз болдог тэ архиудаг тамхи татдаг айлсал амиа орлох бодолд төрдөг. Одоо Монголд бол ялангуяа өсвөр насныхны амиа орлох СЭДЭЛ нь одоо 80-аас дээш хувь байна гэж 80-аас дээш хувийн хүүхдүүд болохоор зэрэг ингээд амиа орлох ингээд ямар нэгэн нөхцөл ингээд тэ СЭДЭЛ ингээд төрж идэг. Тэрний нэг ч гэсэн бий байхгүй. Яг өндөө би яг өсвөр наснда байх үедээ бас яг нэрэл 9 давхраас ингээд нисээд өсрээд өвчмөр ч гэсэн санагдах үе байдаг байсан. Тэгэл яагаад ч юмдаг тийм бодлууд ингээд орж ирээд идэв шүү дээ. Тэгээд яагаад ийм зүйл болж тэгэхээр гэр бүлийн ингээд харилцаанаас энэ зүйл ингээд илүү их болдго юм байлаа. Тэгээ нөгөө талаас ингээд сая хэдхэн жилийн өмнө 2-3 жилийн өмнөхөн Эрдэнэтийн 9 давхраасны 2 охин өсөж нэг амиа орлосны харамсалтай байдал болсон тий. Тэгээ энийг ингээд сэтгэл зүйчид судалсан чи яасан гэдэг гэсэн чи энэ нөхцөл байдал юунаас үүдсэн бэ гэдгсэн чи гэр бүлийн ойлгомжгүй байдлаас болоод ийм нөхцөл байдал үүссэн гэж тогтоосон ба. Тэгэхээр яг ийм өсвөр насны хүүхдүүдтэй эцэг эхчүүд бас сонсож байгаа болвол яг хүүхдийнхээ өсвөр насны дээр нь та бүхэн манаас яг анхаарад өгөөсэй, халамж тавиад өгөөсэй, жоохон ойлгоод өгөөсэй, тий, жоохон найз нь болоод өгөөсэй, хүсэл мөрөөдлийг дэмжиж өгөөсэй гэж бас уриалмаар байна. Гэр бүлийн энэ ойлгомжгүй байдал, гэр бүлийн эцэгхийн хоорондын харилцааг хүүхдэд яаж нөлөөлдөг гэдгийг тод томрон жишээ нь энэ юм болоо гэж бас бодчихоо. Тийм учраас бид нар яг энэ сэтгэл хөдлөл гэдэг маань өөрөө биднийг баян үйлдэл рүү ингээд дагуулж идэв. Айсал баяр хөөртэй сэтгэл мэдрэмж яадаг вэ? Бидний эргээд баяр хөөртэй сэтгэл хөдлөл рүү, үйлдэл рүү дагуулж идэг те. Хин нэг баяр хөөртэй болоход ингээд дагуулж идэг. Харин гуниг готролтой орхигдсон юм шиг энэ мэдрэмжүүд маань эргээд бидний хүнд хэцүү үйлдэл рүү дагуулад байгаа шүү дээ. Тийм учраас бид нар яг энийгээ зохицуул сурах нь илүү хэрэгцээтэй болов гэж бас бодож байна. Тэгэлгүй хаа. Тэгээ нөгөө эмо гэдэг үгний хамгийн төгсгөлд орхигдсон гэдэг нэг үг байгаа шүү дээ тий. Эцэг ихтэй орхигдсон ер нь бол ойр дотныхоос яг нэг мэдрэх хэвээр хараа мэдрээгүй мэдрэх хэвээр авах хэвээр халамжаа аваагүй хүүхэд эмзэг болж эхэлж байгаа байхгүй юу. Тэгэхээр зэрэг эмо гэдэг үгийг ер нь бол ингээд артлаас нь урагшин ингээд тайлбарлах юм бол илүү ойлгомжтой болж ирж байгаа. Өнөөдөр эцэг эхчүүдийн маань хувьд ажил, мөнгө гээл зарим үед одоо юу гэдэг гэртээ байж байгаа хэрнээ ингээл интернет орчинд хүүхдээс илүү ингээл фэйсбүүкийг илүү үзэлтэй хүүхдүүдээс илүү юу гэдэг ютубер одоо ямар контентууд хийж юм ютубер ер нь юу хийгдээд байна гэдгийг ингээ хүүхдүүдээс илүү анхаарчдаг. Тэгэхээр тэр хугацаанд хүүхдүүд өөрөө орхигдсон мэдрэмжийг аваад байгаа. Гологдсон мэдрэмжийг аваад байгаа. Тэгээ гологдсон мэдрэмж, орхигдсон мэдрэмжийг авч байгаа хүүхдүүд яг юу болж байна вэ гэхээр яг нөгөө эвсгэн дээр очиод байгаа. Эмзэг болоод байгаа, мэдрэмтгий болоод байгаа. Тэгээ хин нэг одоо юу гэдэг чи ямар арчаагүй юм бэ гэж хэлчихэр ингээд нөгөөдгөө чи амар хүндэр хүлээж аваад би угаасаа арчаагүй тий би угаасаа энэ дэлхийд төрөх ёсгүй байсан ч юм уу тий миний аав ээж намайг хайрладаггүй гэл ингээл нөгөө бодлоо ингээд томруулсаар аваад одоо нэг хэсэг интернет айгуу цэнхэр халим гээл явлаа нөгөө момо гээл янз янзын ингээл даалгавар өгөөл хүүхдүүдийн амиг хорлуулаад гээл ингээл ийм зүйлүүд чи ерөөсөө энэ зүйлүүдийг хэн зохиогоод байгаа юм гэхээр орхигдсон мэдрэмжтэй хүмүүс зохиогоод байгаа. Энэ зүйлийг хэн ингээд үүсгэн байгуулад байгаа юм гэхээр бүр багаас нь эцэг их нь өөрийг нь үзий ядаад байгаа юм шиг мэдрэмж авсан тийм хүмүүс энэ зүйлийг зохиогоод байгаа. Тэгэхээр өнөөдрийн YouTube подкаст хас 21 юм сонсож байгаа эцэг эхчүүд маань бас та хүүхдтэй 5 минутыг ч гэсэн зориулаарай тий. Нэг өдрийн 10 минутыг ч гэсэн та хүүхдтэйгээ ярилцах цаг болгоод өнгөрүүлээсэй. Мэдээж эхлээд ингээд ярилцах жоохон хэцүү. Миний хувьд ч гэсэн ингээд 10 жил байхдаа ээж маань ингээд өөрөөр гараад харахууш нэгчдэр ингээл унтчихад байгаа л ирдэг гэсэн. Тэгээ хин нэгэнтэй ярилцах мэдээж ингээл хэрэгтэй, шаардлагатай. Дамаа эмэгтэй хүмүүсийн хувьд ингээл ээж байхгүй бол ингээл дотроо хураагаал тий. Хэдий ингээл ихчтэйгээ байгаа ч гэсэн ихч маань ч гэсэн ингээл завгүй байвал ингээл ганцаараа байгаал. Тэгээ яг энэ мэдрэмж юуг тохиолдуулж байна вэ гэхээр зэрэг би амар ганцаарч байгаа юм байна. Намайг хинч тоохгүй байна тий. Тэгэхээр нөгөө хүн чинь яадаг болж байна вэ гэхээр зэрэг би хүмүүсийн анхаарлыг авах хэрэгтэй. Өөр дөр би ингээд хүмүүсийн анхаарлыг төвлөрүүлээд байвал ингээд би орхигдсон юм шиг мэдрэмж авахгүй. Би эмзэглэхгүй гэдэг нэг тийм зүйл рүү ингээд өөрийгөө түлхэж эхэлдэг. Тэгээд яг 10 дугаар ингээд орох үеэр ээж маань ингээд ихчвэртэй ингээд ярилцдаг болоо дараа айгу зав чөлөөтэй болоод ягсэн чинь нөгөө ярилцаж сураагүй бол ярилцаж чаддаггүй байхгүй. Ингээл яг ярих гал тэгэхээр нөлөөс гожол уйлал тий. Нөгөө дотор байгаа ингээд ээжтэй хэлмээр байсан тэр бүх зүйлээ ингээд хэлж чадахгүй. Тэгээд ингээд аажмаараа баг сурч байгаа. Тэгэхээр зэрэг эцэг эхчүүдэд маань ингээд эхлээд хүүхдтэйгээ ярилцах яг тийм цаг хэцүү байж магадгүй гэдгийг энэ цагт хэлэх гээд байгаа. Тэгэхээр зэрэг аажмаар тасгаараа тий. Хүүхдээ энэ дэлхийд
эмзэг нэгэн болгохгүй тулд орхигдсон мэдрэмжтэй нэгэн болгож өсөхгүй тулд хүүхдтэй та баг багаар ингээд тасгаад баг багаар ярилцаад халуун дулаан яг тэр мэдрэмжийг өгдөг байгаарэ гэж бас энэ цагтаа хэлмээр. Тийм шүү. Мэдээж хэрэг нөгөө талаасаа бас залуучуудыг маань эмо болгож байгаа нийгмийн сэтгэл зүйг ингээд хүнд хэцүү болгож байгаа нэг зүйл нь юу гэхээр зэрэг чиний дөнгөж саяллаа шүү дээ ингээд орхигдсон юм шиг ингээд мэдрэмж аваад байгаа зүйл юу гэхээр өөрийгөө ингээд бусдад харьцуулаад байгаа тийм би бас багадаа юу гэж боддог байсан бэ гэхээр нэрээ би тэр айлын хүүхэд болцсон бол тийм байхгүй юу нэрээ би тэрний хүүхэд байсан бол арай өөр байхгүй юу ингэхгүй юу тийм залуучууд маань ялангуяа өсвөр насны хүүхдүүд маань яаж байгаа вэ гэхээр зэрэг зарим нэг ингээд хэрэгцээтэй шаардлагатай зүйлсүүд нь дутагдаж эхлэх үед тэрийг хин нэгэнд илэрхийлэхээ мэдэхгүйгээсээ болоод хин нэгнийхтэй өөрийг ингээд харьцуулаад байгаа нь айгүй том хүнд асуудал ингээд болоод байгаа шүү дээ. Нөгөө талаасаа ингээд бид тэр өсвөр насных ингээд өөрийнхөө тэр дотор болж байгаа зүйлийг асгах газар байхгүйгаас болоод тэ одоо ингээд архи руу явж чинь БУРУУ нөхөрлөлүүд рүү явж чинь тэ гар хөлөө зүсэх АМИА орлол гэх мэтчлэн маш олон зүйлсүүд ингээ бий болж байгаа. Зөвхөн тэр нэг ингээ мэдрэмжээ зөвхөн хин нэг очоод 5 минут нэрээ яриад тэр нэг ойлгох хэрэгцээг хангаад өгчгөд тэр хүүхдний бүх юм ингээ энэ дэлхийн ингээ өвлөөд авсан юм шиг энэ дэлхийн хамгийн аз жаргалтай хүн болоод хувирчж байгаа шүү дээ. Тэгэхээр ялангуяа өсвөр насныханд бол ерөөсөө өөрийн дотор болж байгаа тэр ЭМОРЛж байгаа тэр мэдрэмжүүд асгах газар маш их хомс байдаг юм болоо. Тийм учраас яг тэр асгах газар нь байх юм бол тэд тэр ингээд арай өөр байна тий. Одоо ингээд кино минь үзэж байхад ингээд гадаад хүүхдүүд ч уйлмар нэгцэн үед уйлдаг. Би хин нэгэнтэй ярилцмааргүй гэх үедээ би хинтэй ч ярилцмааргүй ингээд чөлөөтэй илэрхийлж чаддаг. Монголчууд болохоор зэрэг ууралсан ч ингээд гаднаа ингээд юу ч болоогүй юм шиг ингээд царайлахыг хичээдэг тий. Яг тэр зэрэг уйлах юм бол нэг сул дорой харагдах гад байгаа учраас дандаа тэр нэг инээсэн байдлаараа дотроо болж байгаа тэр нөхцөл байдлууд ингээ хамгаалаад хаацаалаад байгаа шүү дээ. Тэгэхээр монголчуудад яг энэ нэг буруу мессежүүдийг өгдөг бас болмоор байгаа. За эр хүн бол уйлах цаг гарахад уйлна шүү дээ. Ээж нас орсон хүүхд яах вэ? Уйлна шүү дээ. Тэгээ аав нас орсон хүүхдүүд яах вэ? Уйлна. Ах нас орсон хүн яавал яах вэ? Уйлна. Тэгэхээр энэ янз янзын нөхцөл байдлууд ирэх үед эр хүн ч гэсэн ингээд яагаад нулимсны сууг байгаа нулимс гэдэг зүйл байгаа тийм энэ чинь нэг тэр дотор байгаа нөхцөл байдлыг л ингээд гаргахын тулд нэг бурхнаас өгөгдсөн нэг тэр тийм онцгой бас бэлэг юм болов уу гэж бас бодож байгаа. Нэг сайхан уйлаад хашгираад авахаар ямар сайхан тайвширдаг үлээ тийм. Тэгээд энэ хүмүүсийн хамгийн чухал хэрэгтэн гэж чи юу гэж бодож байна? Нүдэд юм болоо. Нүд гэж бодож байна. Тэгсэн чинь ингэсэн хүний хамгийн чухал хэрэгтэй мөр ингэнэ. Яаж ингэ тэгсэн чинь хүн ингээд уйлаад гониглох үед хин нэгний мөрийг л ингээ хайдаг. Хин нэгний мөрийг тэрвэрэд уйлах үед хамгийн сайхнаар тайвширдаг. Ээжүүд яадаг ингээл хүүхдээ ингэртэй тэрвэрээл тэ мөрөө налуулаад унтуулаад тэ энэ байдлууд ингээл нас ахих тусмал ингээд орхигдоод алга болоод байгаа тий. Тэгээ манай нэг таньдаг ихчээдэг баг хүүгээ төрүүлэхээс өмнө дунд охинтойгоо айгүй ойрхон харилцаатай байсан гэнэ хайрладаг, хайртай шүү тэрвэрдэг. Одоо тэгээ баг хүн төрөөд 7 настай болж байна. Энэ жил 7 орж. Тэгээ одоо донд охинтойгоо ингээд ярилцаа суух гэр эвгүй санагддаг, тэрвэр гэхээр эвгүй санагддаг, хайртай шүүгээ хэлэх гэр эвгүй санагддаг. Тэгээ дунд охин одоо 10 жил төгсөж байгаа, 12 дугаар ингээд төгсөж байгаа. Яг эд өсвөр насн дээр ингээд явчаа. Яг тэр үед тэгээд яг ингээд эцэг их охтуудтайгаа юм уу, тэг хүүгүүдтэйгээ ингээд нэг ойрхон байха болох үед яг ингээд нэг хайртай шүүгээ хэлэхээр тэрвэрх гэх нэг юу болж. Яг энэ нөхцөл байдлыг даваад тэр хязгаараа эвдээд бүр очих хэрэгтэй болоо. Ингэснээрээ тэр хүүхдийн ирээдүйд нь маш том хөрөнгө оруулалтыг өгч байгаа юм болоо. Ийм мэдрэмжийг эцэгээс хайр халамжийг мэдрээгүй октод аяалангуяа яадаг ингээд тэгсэн чинь би насанд хүрэхээрээ эртгэл нэг ямар ч хамаагүй үнтэй суугаад энэ гэрээс яваад өгөхнөс гэсэн нэг тийм бодолтой болдгийн гинэ. Тэгээд маш олон охтууд дээр ингээд болж исэн жишээ юм байна. Тийм учраас ингээд өсвөр насны охтуудтай хөвгүүдтэй ч гэсэн те бидний анхаарал хандуулах цаг аль хэдийн болсон юм болов гэж бас бодож байна. Тэгэлгүй хаа. Тэгээ гэр бүлийн харилцаанд хайрцаглагдсан нөхцөл байдал бүү байгаасаа тий. Өнөөдөр ингээл юутай баг хүүгээ төрүүллээ. За дараагийнх нь за чи яадын том юм чинь тий цаашаа өөрийгөө бие дагаад ав дүүдээ наатгаа өгөлдөө том байж дүүгөө уйлуулад гэдэг нэг ийм зүйл манай монголчуудад ер нь их төгөөмлөдөг тий. Гэсэн чинь яасан гэхээр нэг монгол хүн гадаад айлганд очиж байна гинэ. Тэгэл дөнгөж ширээн дээр суугаад юм ярих гал гэсэн чинь хөөн хоёр давхраас уйлж орж ирээд нөгөө гадаад
Тэгсэн чинь аав ээж хоёрын шууд тэр хүмүүсийг орхиод уучлаарай. Та нар төр хүлээж аваарай. Бид нар хүүхдтэйгээ нэг хэсэг цаг гаргаатъя гэд хоёр давхарлуугаа авч гараад хүүгээ тайвшруулчаа буцаагаад эрэх тэр хооронд монголчууд яг нөгөө зочилчсан монгол хүмүүсээс сэтгэл юу байсан гэхээр ямар сонин соёлгүй юм бэ гэж бодсон гэнэ. Гэтэл яг үнэндээ тэр хүмүүс өнөөдөр яг манай зочилж ирж байгаа хүмүүс үргэлжлүүл надтай хамт амьдрах уу? Эсвэл миний хүүхэд надтай үргэлжлүүлэн хамт илүү ойр дотнойх нь хэрэгтэй юу гэдэг нь аюул чухал байгаа тийм. Тэгэхээр зэрэг нөгөө монгол хүүхдүүдийн хувьд ингээл хин нэгэнтэй очиод ярилцахаараа ингээл хичээл, сандраал, бөө юм болоод тэгдэг тийм. Гэтэл яг энэ зүйлийг гаргаж яхаа л өстой сэтгэл хөдлөлөд байдаг. Үнэхээр уйлмаар энэ хамаагүй аав ээж хахад иргэд уйл. Яад тийм тийм. Аав ээж ч гэсэн бага ээж үзсэн, аав ээж ч гэсэн адилхан өсвөр үе дээр очиж үзсэн. Өсвөр үеийн сэтгэл хөдлөл ямар докторгүй байдаг гэдгийг эцэг эхчүүд биднээр хэлүүлдэг юм мэдж байгаа. Тэгэхээр уйл уурлмаар байвал уурал тийм. Гэхдээ зөвөр уурал зөвөр уйл гэж байгаа тийм. Хин нэг ингээд уурлахаараа хин нэг ерөөсөө битгий хараа тийм. Энэ л нэг сэтгэл хөдлөлөө зөвөр гаргаж байгаа бас нэг давуу тал болж байгаа тийм. Ууралмаар байсан ч за би ууртай байна. Одоо сүүлийн үед нөгөө гэр бүлийн харилцаанд залуу гэр бүл учраас яг энэ зүйлийг аягүй хэрэгжүүлж байна. Битэр эхлээл гэрснийхаа хэдэн сар ингээл амар хэрэгтэй л ерөөсөн нөгөө биенийхээ занг нөгөө олж чадахгүй тийм. Яг л нэг өсвөр үеийн хоёр хүүхэд дагаад байгаа юм шиг сүүлийн үед юг сурж байна гэхээр зэрэг нөгөө биендээ нэг нь ууралсан бол нөгөөх нь чимээгүй сурах гэдэг зүйлийг яг ингээд сурч эхлэв байгаа. Тэгэхээр зэрэг гэр бүлүүд өсвөр үеийнхний хувьд ч гэсэнтэй найз нөхдөйхөө хүрээлэлт яадаг хэрэг нэг нь ууралчаар нөгөөх нь ингээд дахаал ууралчдаг тийм. Нэг нь ингээд гонигтай байл нөгөөх нь адилхан дагаал гонигэлчдэг нэг юм зүйл байгаа байдаг. Тэгэхээр найз нөхөд гэр бүлийнхэн ч гэсэн ингээд хэрвээ таны хүүхэд охин тийм гониглаад байгаа бол та ингээд зүгээр л хажууд ингээд зүгээр сайхан тэрвэрлтэл бэлэглээд хангалттай. Үнэхээр ингээл уурлал ааш зам нь олдохгүй айгүй хэцүү байвал за миний хөө төр тайвширч ээж нь чамайг нэг тэврээд өгөө, аав нь чамайг нэг тэврээд өгөө, эсвэл найз нь чамайг нэг тэврээд өгөө ч гэсэн болно шүү дээ, тийм ээ. Тийм шүү. Тэгэхээр бид нар ингээд ЭМОРЛын мэдрэмж сэтгэл хөдлөлтөй байх үед маш олон буруу шийдвэрүүдийг гаргаж байгаа. Октод маань ч гэсэн маш олон ингээд буруу шийдвэрийг гаргаж байгаа. Одоо жишээлх юм бол маш ингээл сэтгэл санаанд тавгүй байх үедээ нэг залуу гарч ирэл тэ чихэн дээр нь цэцэг ургуулаад тэгэл бэлгийн харилцаанд ороод хүсээгүй жирэмслэлт ингээд гарч байгаа тий. Маш олон ингээд буруу зүйлсүүд бий болж байгаа учраас та бүхэн манаас яг энэхүү подкастыг маань өсвөр насныхан та бүхэн маань үзэж байгаа бол та бол азгүй амьтан биш шүү. Та бол тэ альсвал ингээд энэ дэлхийд ирэх ёсгүй нэгэн байгаагүй шүү. Альсвал та ингээд нэг хамгийн адгийн новшийн царай муутай альсвал тэ өөрийгөө юу гэж боддог тийм нэгэн биш шүү. Та бол харин үнцэнтэй нэгэн, та бол харин энэ дэлхийн хамгийн үзэсгэлэнтэй нэгэн шүү гэж бас урамшуулмаар байна. Бид нар тэгээд яг энэ ЭМОРЛын мэдрэмжийг хамгийн санаар зохицуулж сурах нь илүү чухал юм болоо. Тийм учраас хоёлаа подкастын манаас цаг дуусч байгаа учраас тэгвэл энэ ЭМОРЛын үеэ яг хэрхэн даван туулах талаар ярилцаад дуусгая. За тэгээ. Тэр ЭМОРЛын үеэ даван туулахын тулд тэгэхээр хамгийн түрүүнд нөгөө би түрүү ярьж байхдаа хэлсэнтэй ЭМОРЛыг ерөөсө хөхүүлэн дэмжиж болохгүй. Тэгээ үнэхээр ингээ гонигтай мэдрэмж төрөөд байгаа бол ганцаарцсан мэдрэмж төрөөд байгаа бол яг ганцаарцсан мэдрэмж төрөөд байвал ганцаараа үргэлжлүүлээд битгий байгаарай. Яг олонний дундор тий өөрийгөө жоох өөр өнцгөөс хар. За тэгээд гониглаад байгаа бол энэ хитрхи одоо юу гэдэг гонигийн бүтлгүү хайрын тухай эсвэл ингээл нэг хитрхи юм одоо инструментал гэж ярьдаг хүмүүстэй ийм гонигийн нэг юм аялгуунууд ерөөсөө битгий сонсоор айл болох ингээд өөрийгөө сэтгэл хөдлөлөө дэлгээд тэнэгээд гаргаад олонний дунд байх юм бол ЭМОРЛ ингээд зөв гаргах юм үе шатнд болдог. Тийм шүү. Тэгэхээр Ламсрангийн Батболд гэдэг хүн ингэж хэлсэн байдаг. Итгэл найдвараа гээггүй хүн хизээч хохирогчийн дүр тоглодоггүй маа гэж хэлсэн байдаг. Тэгэхээр бид нар итгэл найдвараа гээж эхлэх үедээ л илүү өөрийгөө хохирогч болгодог. Би ийм, би тийм, бусад хүмүүс юм. Тэгээ энэ дэлхий дээр хамгийн хямдхан зовлон бол юу гэхээр зэрэг бусдтай өөрийгөө харьцуулах гэж байна. Тийм учраас бид нар өөрийгөө харьцуулахаа болж эхлэх үед бид нар илүү их төлөвшдөг юм бол бид нар өөрсдөө хэн нэгэнтэй харьцуулахаа болж эхлэх үедээ л бидний тэр ЭМОРЛын сэтгэл мэдрэмж илүү их багасдаг юм болоо тийм учраас бид нар өөрийгөө байгаагаар нь хүлээж авах хэрэгтэй, өөрийнхөө байгаагаа илүү яаж
байгаагаа илүү сайжруулах хэрэгтэй талаар илүү бодох хэрэгтэй болоо гэж бас уриалмаар байна. За өнөөдрийн Youth podcast хас 21 2 дугаар дугаартаа хамт байсан сонсогч танд маш их баярлалаа. Тэгээд үргэлжлүүлэн бас бидэнтэй хамт байгаад манай Youth podcast хас 21 пэйж хуудас дээр маань лайк дараарай. За мөн Instagram дээр маань follow хийгээд нэг дээрээ мөн YouTube channel-д маань subscribe дараарай. Тийм шүү. Мөн бас энэхүү подкастыг үзэж суугаа өсвөр насныхаа маань байгаа болвол бас ЭМОРЛын мэдрэмж сэтгэл хөдлөл мэдээч хэрэг танд ирэх болно. Харин тэр үедээ та бүхэн маань бас өөрийн сэтгэл хөдлөлийг бидэртэй хуваалцаж болно шүү. Бид нар бас чадах чинээгээрээ тантай хамт байх хичээх болно. Мөн асуулт байвал биднлөө илгээгээрээ бид нар бас чадах чинээгээрээ хариулт өгөхийг хичээх болно. Мөн дараагийн подкастын маань дугаар дээр юу ярих хэрэгтэй вэ? Юуны талаар хуваалцах хэрэгтэй вэ? Талаар та бүхэн манаас санал хүсэлтээ илгээгээрэй. Өнөөдрийн подкасттай хамт байсан танд маш их баярлалаа. Дараагийн дугаар хүртэл түр баяртай үзэгчтэй.